нэг гишүүнч юуруусаа чуулгандаа суудаггүй. Өнөөдөр бол ирцэн харагдан лээ. Цэц дээр хэд хэдэн хөөлчд бол нар хөвгшүүнийг эргүүлэн татах тухай асуудлыг үл гаргасан. Гэхдээ цэцээс буцаасан мөлий. Тэгээ бүлгийн зүгээс одоо энэ гишүүндээ ер нь ямар хариуцлага тооцох юм, тооцохгүй мó эсвэл ингээд яваадах юм уу? Дуусан тооцлоо. Нар хөвгшүүн одоо бол хурал юундаа суунаа, чуулгандаа суунаа, ажилд оролцноо гэдгийг бол илэрхийлж байгаа. Энийг улс төр болох сонирхолтой олон улсууд байгаа, улс руу өчнж байгаа, бид тэрийг мэдж байгаа. Энэ бид хөдлөгдөхгүй. Нар хүүгийн хурал цолгоос илүү ёс зүйн алдагдсан, элдв янзын босромг үйлдэл хийсэн улсуудаа л ихтэй ярьцгаах хэрэгтэй.